байнгын бэлэн байдлаа хадгалсаар байна. За өнөөдөр эмч мэрэгжилтнүүд төргөвчлсөн оншлуурыг хэрхэн ашиглах, за халдвартай иргэн илрүүлсэн тохиолдолд ямар арга хэмжээ авах зэрэг зөвлөмжийг эмч мэрэгжилтнүүдэд өглөө. Мөн халдвартай иргэдийг эмчилж буй халдвар төвчин судлалын үндэсний төвийн эмчнэрийн багтай холбогдсон зарим зааварчилгааг авсан байна. За өнөөдөр эрүүл мэндийн яамнаас хөдөө орон нутгийн эрүүл мэндийн төвүүдэд коронавирусын халдварыг илрүүлэх төргөвчлсөн оншлуулан бусад шаардлагатай тоног төхөөрөмжийг хүлээлгэ өгсөн юм. За манай улсад халдварын тохиолдол гарсан ч эрүүл мэндийн салбар халдвар тархахаас урьдчилан сэргийлэх бүхий л арга хэмжээг авч хэрэгжүүлсний үр дүнд зөөврлөгдөн орж ирсэн халдварыг хяналтанд ойлгож байна. Өнөөдрийн байдлаар 12 хүн халдвар төвчин судлалын үндэсний төвд хэвтэн эмчлүүлж байна. За зарим аймагт сэргэлтэй тохиолдлуудыг тусгаарлан хянаж байгаа юм. За тухайлбал Орхон аймагт Алтан Болох боомтор орж ирсэн 7 иргэнийг тусгаарлан хянаж байна. Одоо COVID-19 салбар гарсан тохиолдолд ашиглах амьсгалын аппарат, хүчилтөрөгч, өтгөрүүлэгч, за хамгаалах хувц сэргэл, за мөн rapid test-ийн тухай одоо бид эрт бас хичээл зааж ярьж байна. Rapid test бол одоо төрөвчлсөн онцлуур. Тэгэхээр энийг хэрхэн ашиглаж болох вэ? Ямар тохиолдолд ашиглах вэ гэдэг нь нэлээд өргөн юм сургалтыг л нэмлийн дарга нарт хийчлээ. За энэ нь бол бас бид нар зүгээр одоо яг өөрснөө бид бас шинжилгээ хийхгүй байгаа юм нөхцөлд бол бас ямар нэг байдал дээр өвчтөе сүжигтэй хүн шинжилгээгээд баримж авах тун чухал ийм ач холбогдолтой болж байна. За өнөөдрийн одоо энэ яам дээр бас бид COVID-19-тэй холбоотой бидэнд бас тулгамдж байгаа гол асуудлын нэг байсан одоо унтулгын аппарат, амьсгалын аппарат энэ мань одоо тэр гол аппарат нь байсан. Энэ нь одоо бас цаг үеийн хувьд бас сайхан үйл ажиллагаа боллоо. За мөн бас одоо энэ хамгаалах хэрэгсэл масок, за энэ онцлоор эмийн урвал, эмийн бот одоо эмийн эмчилгээний бас хэрэгцээтэй хариуцлагын одоо бас хэрэгтэй урвал уус мөлийг өгснөөр мөн бас бидтер бас энэ үйл ажиллагаанд бас нэлээд сайхан төхөн бол бид нар бас хэрэгцээт бас одоо бас тулгамжаас асуудлын бас нэг тодорхой хувийг чигсэн шийдэж гсэн бас баярлалаа. Халдвар төвчин судлалын үндэсний төвийн эмчнэр халдвар авсан иргэдийн биеийн онцлог, илэрч байгаа шинж тэмдэг анхны сорь завхад юу анхаарах шаардлагатай зэрэг бүхий л талын мэдээллийг цахимаар холбогдсон орон нутгийн эрүүл мэндийн төвүүдийн төлөөллөлүүдэд өгсөн. За өнгөрсөн хугацаанд орон нутагт илэрсэн сэжигтэй тохиолдол бүрийн сорьцыг халдвар төвчин судлалын үндэсний төвийн лаборатори илгээн шинжилүүлж байсан юм. За орон нутгаас ирсэн сорьц бүр шаардлага хангаж байсныг халдвар төвчин судлалын үндэсний төвийн вирус судлалын лаборатори эрхлэгч ангаах ухааны доктор Дармаа онцолж байлаа. За эрүүл мэндийн яам засгийн газраас шаардлагатай хөрөнгө санхүү гаргаж бүхий л тоног төхөөрөмжөөр хангаж байгааг салбарын сайд онцоллоо. 1-р сарын 24-нд Монгол Улсын засгийн газар ихний 4.2 тэрбум төгрөгө баталж өгсөн. Энэ хүрээнд бид нэн шаардлагатай байсан тоног төхөөрөмж, эм тариа, хувийн хамгаалах хэрэгсэл тодорхой хэмжээнд базаасан юм. Гэхдээ энэ мэдээж хангалттай биш шүү дээ. Засгийн газар ер нь үндсэндээ 3 удаа нөөцрөнгөөсөө гаргачлаа. За дээр нь сангийн яам маань эрүүл мэндийн салбарт хэрэгжиж байгаа. Олон улсын төсөл хөтөлбөрт дахин төлөлт хийж мөн санхүүжилт гаргаж өглөө. За дээр нь Дэлхийн банк, Залуу улсын валютын сан, Америкийн нэгдсэн улсын засгийн газар гээд одоо донор орнууд маань мөн одоо бидэнд бас тусам хэмжлэгээ үзүүлж байна, хөнгөлтөө зээл өгж байна. Тийм учраас өнөөдөр 17 харьяа эмнэлэг, за 21 аймаг 9 дүүргийн эрүүл мэндийн байгууллагуудаа өнөөдөр бид тусламж үйлчлэгийнхэн чадвархийг нэлээд сайн нэмэгдүүлж байна. Ер нь коронавирусын одоо тархалт гарлаа гэж муугар утгад ганцхан Улаанбаатарын нөхцөл бэлтгэлээ хангаж болохгүй. Үндэсний хэмжээнд бэлтгэлээ тоног төхөөрөмжийн хувьд, эмнэлгийн хувьд, хүний нөөцийн хувьд, эм тарианы хувьд бүх талаар нь бэлтгэл хангах хэрэгтэй учраас бид нар одоо ингэж бэлтгэлээ үндэсний хэмжээнд хангах чиглэлдээ бол нэлээд одоо давшингуй ажиллаж байна гэж хэлж байна. Ховд, орхон, өмнө говь, за өөр хангай гэдэг дөрвөн бүсийн онцлогоо эмчилгээний төвийнхаа юм лабораторид яг одоо халдвар төвчин судлалын үндэсний төвд байгаа тэйчлэн PCR гэж ярьдаг бид нартай полимеразын гинжин уруулын шинжилгээ хийх тийм аппарат байрлуулсан 2-2 эмч мэрэгчлэлтнийг бэлтгэсэн. Яг одоо халдвар төвчин судлалын үндэсний төвд хийж байгаа хэмжээний шинжилгээг бол хийх боломжтой юм байна. Тэгэхээр дөрвөн аймагт маань яг энэ төвчний шинжилгээ хийх чинь аа гэсэн. За аймаг сумын эмнэлэг бүр цар тахлын үед ажиллах зааварчилгаа гаргасан. Мөн тусгаарлах өрөө тасалгаа ажиллах эмч мэрэгжилтнүүд хувийн хамгаалалт хэрэгсэл бүрийг бэлтгэсэн байна. За ийхүү орон нутагт төргөвчлсөн оншлуураар сэжигтэй тохиоллыг шинжлэх боломжтой болж байна. За энэ нь халдвар илэрсэн тохиолдолд цаг алдахгүй оншилж эмчилгээг эхлүүлэх боломжтой болгож байгаа гэж орон нутгийн эрүүл мэндийн байгууллагын төлөөллөлүүд онцолж байлаа.